2026 он эхлээд аль хэдийнэ 3 сар өнгөрчээ. Энэ 3 сарын хугацаанд Maggie Gyllenhaal-ийн The Bride, Pixar-ийн Hoppers, 28 Years, Bone Temple гэд өндөр хүлээлттэй байсан кинонууд гарлаа. Саяхан л гэхэд 98 дахь Оскарын шагналыг гардуулах ёслол болж 2025 оны шилдэг кинонуудад тодруулаад дууссан. Мэдээж өрсөлдөөн одоо л эхэлж байна. За тэгвэл 2026 оны 4-р сараас энэ оны 12 дахь сар хүртэл ямар кинонууд хамгийн их хүлээлт үүсгээд байгаа. За алийг нь заавал үзэх ёстой тухай ярилццгаая. 4-р сард нээлттэй хийсэн кинонууд. The Super Mario Galaxy Movie. 90-ад оны эхнээс 2000 оныг төгсгөл хүртэл видео тоглоомоор бүрэн хэмжээний кино хийн гэдэг бүтэхгүй асуудал байлаа. Van Damme-ийн тоглодог 1994 оны Street Fighter, 1995 болон 97 оны Mortal Kombat-ууд, 1993 оны Super Mario Bros зэрэг үзэхэд ч хэцүү кинонууд хийгдэж байсан. Тэгвэл 2010 оны сүүлээс эхлэн бид чанартай видео тоглоомын кинонууд үздэг болсны жишээ бол 2023 оны Super Mario Bros юм. 1993 оны киноноос дэвшилттэй байсан ойлгомжтой. Тоглоомтойгоо илүү ойролцоо, мөн хурдан хэмнэлттэй өнгөлөг гэдэл үзэгчдэд таалагдсан бокс оффисоос олсон 1.3 тэрбум доллароос нь харагдана. Тийм сүртэй гүн гүнзгий агуулгатай биш ч гэр бүлэрээ үзэхэд үнэхээр сонирхолтой харагдана. Аав ээж нь Мариогийн үеийнх бол хүүхдүүдтэйгээ үзсэн ч сонирхолтой. Тэгвэл энэхүү кинон 4-р сарын 1-нд 2-р ангид нээлттэй хийсэн юм байна. Lee Cronin's The Mummy. Mummy Hollywood 2 бараг л 100 жилийн түүхтэй. 1932 оны Boris Karloff's The Mummy цаашлаад бидний үзэж өссөн 1999 оноос эхлэн гарсан Brendan Fraser-тэй The Mummy franchise 2017 оны Tom Cruise-ийн тоглосон Dark Universe-ийг эхлүүлэх ёстой байсан The Mummy гэдэл. Тэгвэл энэ удаад Mummy action blockbuster төрлөөсөө холдож анх эхэлсэн аимшигын жанртаа буцаж очиж байна. Нэрнээс нь харвал Lee Cronin гэж хэн бэ гэдэг асуулт төрөх байх. За Lee Cronin нь Evil Dead Rise, The Hole in the Ground гэх мэт аимшигын кинонуудыг хийсэн шинээр гарч ирж байгаа найруулагч зохиолч. Энэ хүү Mummy киногоо өөрөө найруулан зохиолыг нь бичиж байгааж за нэгэн сэтгүүлчин охин уул мөргүй алга болж хэдэн жилийн дараа гинт гарч ирдэг байна. За тэдний аз жаргалтай байсан өчүүд нь эсрэгээр хар дарсан зүүд болон хувирхан байна. Тэр охиныг тэр хугацаанд хаана байсан, яагаад алга болсон, за яагаад энэ бүх зүйл хар дарсан зүүд мэт болох тухай мэдхийг хүсвэл та бүхэн 4-р сарын 17-оос хойшоо кино театруудаар очиж үзэх ёстой байна. Michael. Дэлхийн самандын жавхлан попын хаан Майкл Джексоны тухай кино хийгдэн гэж 2022 онд зарлагдсанаас л хойшоо олонний анхаарлын төвд байгаа. За тэгвэл энэхүү кинон 4-р сарын 24-нд нээлттэй хийсэн бөгөөд трейлерээс нь харахад кино өндөр төсөвтэй чанартай кино болох нь харагдаж байгаа. Hollywood хөгжмийн одуудаар маш сайн кинонуудыг хийдэг болсон. За Johnny Cash-ийн тухай I Walk the Line, за мөн Elvis Presley-ийн тухай Elvis, за мөн Bob Dylan-ийн тухай A Complete Unknown зэрэг бүгд л Оскарт дэвшдэг чанартай бүтээлүүд. За Michael ялгаагүй маш амжилттай бүтээл болсон гэдгийг та бүхэн маш олон хүмүүсийн амнаас сонссон баха. За бас Michael Jackson-ы дүрд тоглож буй Jafar Jackson нь попын хааны жинхэнэ хамаатан бөгөөд Jafar Jackson нь түүний дүрийг маш гайхалтай гаргасныг та бүхэн 4-р сарын 24-өөс хойшоо кино театруудаар очин үзэх боломжтой юм байна. 5-р сард The Devil Wears Prada 2. 2006 оны хит комеди The Devil Wears Prada-гийн 2-р гархан цаг хугацааны л асуудал байлаа. 1-р ангийг нь монголчууд ч их үзсэн байдаг. За Legacy sequel буюу олон жилийн дараа хийгддэг үргэлжлэл ангууд ихэвчлэн зохиолын асуудлаас болж сэтгэл дүрдэггүй. За тэгвэл энэ удаад Devil Wears Prada 2-ын зохиолчийн үргэлжлэл ном болох Revenge Wears Prada The Devil Return номноос сэтгүүлсэн гэдэг зургал байгаа. За найруулагч David Frankel, за мөн жүжигчин Meryl Streep, Anna Hathaway, за Stanley Tucci болон Emily Blunt нар бүгд иргэн ирэх учраас 1-р ангид нь дуртай хүмүүс бүгд л үзэх ёстой байх. За тэдний загварын ертөнцид юу болохыг 5-р сарын 1-ээс үзэж эхлэх нэ. Mortal Kombat 2. Энэ нь 2021 онд гарсан Mortal Kombat киноныхоо үргэлжлэл юм а.
За тэр киноны Скорпионтой эхлэл хэсгээрээ үнэхээр гайхалтай кино байх болов гэж харагдаж байсан ч кино үргэлжлэх тусам Mortal Kombat-ийн фэнүүдэд таалагдхаа болж байлаа. За гол асуудал нь киноны гол дүр Cole Young гэх шин дүр байсан. За элитийн 100 гаруй дүртэй франчайзаас гол дүрээрээ нэгийг нь сонгоогод үзэгчд нь ихэд гайхсан. За тэгвэл энэ удаад тэд алдаага давталгүй Mortal Kombat-ийн хамгийн алдартай хамгийн iconic дүр болох Johnny Cage-ийг гол дүрээрээ сонгожээ. Трейлерээс нь харахад өмнөх ангиасаа илүү экшн, илүү тоглоомтойгоо ойрхон за Shao Kahn, Noob Saibot, Baraka гэд илүү олон тоглоомын дүрүүд гарч ирэхийг харах болно. Энэхүү киног 5 дугаар сарын 15-нд бүх кинотеатруудаар үзэх боломжтой байна. Star Wars, Mandalorian and Grogu. Өнөөдрийн Холливуудыг бий болгосон франчайз гэвэл яахын аргагүй Star Wars. За харамсалтай George Lucas Disney франчайзаа зарснаас хойш том дэлгэцийн салбарт Star Wars үнэхээр зовж байгаа нүнэ. Disney худалдаж авснаас хойш хийсэн The Force Awakens, The Last Jedi, Rise of Walker зэрэг ангиудыг нь үзэхэд ч нүд хорсон зүрх хэмтэр. Solo Star Wars story бол ярих юм биш. За хизээч хийгдэхгүй байх ёстой байсан кино. За харин эсрэгээрээ стриминг дээрх Disney-ийн цувралууд баггүй амжилт олж байсны эхлэл тавьсан цуврал бол яалтчгүй Mandalorian юм. Тэгвэл тэр цувралын шууд үргэлжлэл болох Mandalorian and Grogu эргээд Star Wars-ыг том дэлгэцэнд авчирч чадах болов. За найруулагчид MCU Iron Man киногоор эхлүүлсэн Jon Favreau ажиллаж байгаа юм байна. За та бүхэн энэ киног 5 дугаар сарын 22-наас хүлээн авч үзэх болно. 6 дугаар сард The Scary Movie. Бидний үзэж өссөн инээдмийн кинонуудаас хамгийн их сэтгэлд үлдсэн нь магадгүй Scary Movie баха. За CD-гээс судалдаж авч үзсэн, зурагтаар орой үзсэн гэдэл энэ кинотой холбоотой маш олон дурсамжууд байдаг. За ингээд 13 жилийн дараа энэ хүү цуврал эргий ирж байна. За киног зохиогчд болох Wayne-ийн ахын дүүс за мөн голдруулах Anna Faris нар эргий ирж байгаагаараа энэ хүү киноны онцлог юм. Трейлерээс нь харвал өнгөрсөн онуудад гарсан хит аимшигын кинонууд болох The Weapons, Sinners, Terrified, за мөн Long Legs болон өшөө олон кинонуудыг илэглэх нь ойлгомжтой болсон байна. Ингээд та бүхэн 6 дугаар сарын 5-нд spoof жанрын эргий ирэлтээр уулзах нэ. Toy Story 5. Анхны компьютер график анимашн энэ онд жиргий ирэлттэй ихнэ. За трилогийн хувьд бол Toy Story 1, 2, 3 бол өглөхийн аргагүй төгсгөл. За төгсч эхлэл за мөн төгсч төгсгөл байсан. Гэхдээ Disney бэлэн сайлын үнэ авахд түүнийг өхүүлнэ гэдэг л юу л бол. 2019 онд 4-р ангиараа эргэж ирэхэд нь үзэгчид 2 хуваагдж байлаа. Ихэнх үзэгчдийн сэтгэлд цуврал дуусаж үргэлжлэх шаардлагагүй болсон гэдэг бодол байсан. За гэсэн ч бид яаж Toy Story-гоос татгалзаж чадах вүлээ? Тэр ангин ч бокс оффисоос $1 тэрбум гаруй доллар олсон байдаг. За гэхдээ 5 дугаар ангийн хувьд сэдв нь өмнөх ангиасаа сонирхолтой байх болно. За тоглоомнуудын эсрэг таблет болон iPad-ууд юм. Энэ киног гэр бүлээрээ заавал үзэх ёстой кино ах гэж бодож байна. За магадгүй киногоор үеийн ялгаа за мөн цахим ертөнц дэлгэцийн хэрэглээ гэдэг чухал сэдвүүдийг хүндэх үзье. За энэ хүү кинон 6 дугаар сарын 19-ноос кинотеатруудад тоглоомнууд эрг ирэх бол. Supergirl. Zack Snyder-ийн DC ертөнцийг баллуурдаж хаяад James Gunn-ийн шинээр эхлүүлсэн DC ертөнцийн том дэлгэцийн 2 дахь уран бүтээл болох Supergirl нь 6 дугаар сарын 26-наас гарч эхлэнэ. James Gunn-ийн өнгөрсөн онд гарсан Superman, Peacemaker зэрэг цувралууд нь үзэгчид шүүмжлэгчдээс өндөр үнэлгээ аваад байгаа чанартай бүтээлүүд үлээ. За харин энэ бол James Gunn-ы гар бие оролцоогүй анхны бүтээл юм. Трейлер дээрээс нь харвал Jason Momoa Aquaman биш Lobo-гийн дүрээр эргий ирэх гэж байна. За мөн энэ онд DC-гийн Lanterns цуврал мөн гарах болно. 7 дугаар сар. Mona. Disney амьд байгаа бүх франчайзаасаа олж болох бүх мөнгөө олохоор шийдсэн ойлгомжтой. Нүд улаан мөнгө цагаан. Aladdin, Mulan, Snow White, Little Mermaid гэд бидний үзэж өссөн бүх хүүхэлтэйг 3 даран ремейк хийж байсан бол одоо гараад 20 жил ч болоог байгаа хүүхэлтэйгээр ремейк хийхээр шийджээ. Үзэгчид үүнийг хүссэн гэдэг нь юу л бол. За гэхдээ өмнөх хэдэн ремейкүүд нь олонний сайшаалт тимж хүрэхгүй байгаа нь үнэн. Харин Mono үүнийг өөрчилж чадах болов. За ингээд харамсалтай 7 дугаар сарын 10-наас кинотеатруудаар Mono их нэг удаа гарах нэ. The Odyssey. Бидний цаг үеийн хамгийн алдартай найруулагч Кристофер Нолан шинэхэн Оскар Грекийн домог болох Odyssey-ээр угаахнэ. Мэдээж ямар ч маргаан байхгүй энэ оны хамгийн хүлээлттэй кино. Яг аргагүй мөн. За киноны чанар сайн муугийн хувьд бүр яриач хэрэггүй зэ. Кинонд Matt Damon, Zendaya, Tom Holland, за мөн Anne Hathaway, Charlize Theron, за Robert Pattinson гэдэл бүхэл A-list дүрүүд тоглож байгаа юм. Амьд яваа наснда кинотеатрт заавал үзэх ёстой кино бол Кристофер Ноланы киног л үзэх хэрэгтэй. 7 дугаар сарын 17-нд энэ хүү киног бүгд үзнэ гэдэгт итгэлтэй байна. The Spider-Man Brand New Day.
Odyssey киногоо нээчгээд 7 хоногийн дараа Том Холланд Spider-Man-ийнхаа шинэ ангийг нэхэн байна. Энэ удаад Питер Паркерийн амьдрал, Multiverse, Avengers гэх зэрэг том асуудлуудаас хол жижиг асуудлуудыг замун хувийн асуудлууд дээр тулгуурлана гэдгийг зарласан. Мөн киноны найруулагчаар Shang-Chi-гийн киног найруулсан Disting Daniel Cretton ажиллаж байгаа юм байна. За кинонд мөн Punisher, Hulk, Scorpion зэрэг дүрүүд гарах нь трейлер дээрээс нь харагдаж байгаа. За бүгдэд мартагдсан Питер Паркерт юу тохиолдохыг 7 дугаар сарын 24-өөс мэдэх боломжтой болж байна. 8 дугаар сард. За 8 дугаар сарын хувьд өмнөх сар үчиг том он сонирхолтой нээлтүүд байхгүй ч 8 дугаар сарын 14-нд Paw Patrol-ын бүрэн хэмжээний кино. За мөн 28-нд John Cena-гийн Coyote vs. Akon. За мөн Anne Hathaway-ийн шинэ аимшигын кино Flower Whale Street гарахаар төлөвлөгдсөн байна. 9 дугаар сард. Clayface 9 дугаар сарын 11. James Gunn DC-гийн толгой осноос хойш гарах дараагийн уран бүтээл бол Clayface юм. Одоохондоо киноны тухай баттай мэдээлэл цөөхөн байгаа бөгөөд Роберт Паттинсны Batman ертөнцийн хүү эсвэл DCU-гийн шинэ Gotham хотод дуу за эсвэл Joker шиг бие даасан кино юу гэд хариулт нэрэхтэй маш олон асуулт бий. Баттай мэдээлэлээр гэвэл 2024 онд гарсан Speak No Evil киног найруулсан James Watkins найруулах ба за body horror жанрын кино болох нэ. Нээлтийн өдөр нь болох 9 дугаар сарын 11-нд ойртох тусам бидэнд шинэ мэдээллүүдэд зарлах үзье. Resident Evil. Weapons киноны найруулагч энэхүү төслийг гар бие удирдан өөрөө найруулах болно. За харин киноны үйл явдал аль ч тоглоомтой холбоогүй за бүр тэр ертөнцид өрнөх бие даасан зохиол байх болно гэдгийг хэлсэн. За киноны тухайд мэдээллүүд нь цон төөхөнч бидний мэдэх Mia Jovovich кинонуудаас тэсэндөө байх нь ойлгомжтой авах. Киноны төлөвлөсөн нээлт нь 9 дугаар сарын 18-нд юм байна. 10 дугаар сард The Legend of Aang The Last Airbender. 10 дугаар сард ахин нэг удаа гал ус шороотой зурлах нэ. За гэхдээ аз жаргалтайгаар зурлах байх гэж итгэж байна. За мөн л бусад кинонуудтай адил үйл явдал нь юу байх тухай мэдээлэл одоохондоо хомс байгаа. За ангид харин Солонгос Америкийн дуучин Eric Nam дуу оруулах ба за Оскарын шагналж жүжигчин Ke Huy Quan, Dave Bautista, Steven Yeun, за мөн Taika Waititi нар хамтран тоглохоор зарлагдсан. Бидний хайртай Zuko харин Steven Yeun дуу оруулах болно. За ингээд 10 дугаар сарын 9-нд хүүхэд насанд хүргэж өгдөг галт хэрэгэнд суугаар болж байна. Street Fighters. Өмнө нь дурдсантай адил гарч байсан 1994 оны Street Fighter, за мөн 2009 оны Street Fighter Legend of Chun-Li гэдэг энэхүү тоглоомор сэтвэлсэн том дэлгэцийн олигтой уран бүтээл бол нэгч байхгүй. Тэгвэл энэ удаад 2023 оны Twisted Metal-ийн найруулагчид Street Fighter-ын киног хийх боломж олджээ. За кинонд 50 Cent, за мөн Jason Momoa, Noah Centineo зэрэг одууд дүр бүтээхэн байна. За одоогоос 3 сар хагас юм Game Awards-ийн үеэр бидэнд киноныхоо анхны трейлерыг төлөвлөсөн фэнүүдэд ихэд таалагдсан. Тоглоомтойгоо илүүгээр хөгжилтэй хурдан хэмнэлтэй дээрээс нь тоглоом шигээ машин цогтөг хэсэг нь хүртэл гарсан байдаг. За кино нь 10 дугаар сарын 9-нд нээлттэй ихнэ. 11 дугаар сар. Cat in the Hat. Хамгийн сүүлд Cat in the Hat-ийг 2003 онд мансуурсан хүний өдрийн тэмдэглэл шиг киноноос харж байлаа. Түүнийг үзсэн зохиолч Dr. Seuss хизээж зохиолоо кино болгохгүй гэж ярьсан байдаг. За үүнээс хойш Dr. Seuss-ийн зохиолууд дандаа анимашн болон гардаг болжээ. The Lorax, The Horton Hears Who, The Grinch, Cat in the Hat бол үүний дараагийн хөрвүүлэг юм. Гол дүрд нь инээдмийн жүжигчин Bill Hader тоглож байгаа ба та бүхэн киногоо 11 дугаар сарын 6-нд хүлээн авч үзэх нэ. Godzilla -Zero. 2023 оны Surprise Hit Оскарын шилдэг эффектийн шагналт Японы Godzilla -1 киноны үргэлжлэл болох Godzilla -Zero кино үзэгчдэд хүрэх болжээ. За Hollywood Godzilla-г King Kong-тэй зодтолж байх хойгуур тэд өөрсдөө франчайзаа эргүүлж авахар шийдсэн байна. За мөн найруулагч Такаши Ямакази ч өөрөө хийж байгаагаараа онцлог болж байгаа юм байна. За Япон кино учраас Монголд кино театруудад гарах нь юу л болтой. Гэхдээ дэлхийн нээлт нь 11 дугаар сарын 6-нд юм байна. Hunger Games Sunrise on the Reaping. Анхны кинонуудын үйл явдал эхлэхээс 24 жилийн өмнө за 2023 онд гарсан The Ballad of Songbirds and Snakes киноны үйл явдлын дараа буюу хоёр үйл явдлын гүүр болох кино охинэ. Киноны найруулагчаар 5 киноны дүрийг найруулсан Francis Lawrence ажилласан ба за кино нь 11 дугаар сарын 20-нд нээлттэй ихэд төлөвлөжээ. 12 дугаар сард Jumanji 3. 12 дугаар сарыг нээх анхны блокбастер бол Jumanji 3 эсвэл 4 юм. За 1995 оны Робин Вильямстайг тоолвол 4-р ангид гарах нь. Кинонд Dwayne Johnson, Kevin Hart, Jack Black гээд гол дүрүүд болоод найруулагч Jake Kasdan эргэж ирнэ гэснээс өөр аль биесний мэдээлэл байхгүй байгаа. За тиймээс бидэнд хүлээхээс өөр арга байхгүй. За нээлтийн хэвд 12 дугаар сарын 4-нд нээлттэй хийнэ.
Avengers Doomsday. Уул нь Avengers Kang Dynasty байх ёстой байсан ч Kang-ийн дүр тоглож байсан Jonathan Majors-ийн асуудалд орж Marvel-аас халагдсанаар энэхүү кино Doctor Doom дээр суурилсан Avengers Doomsday болж хувирсан. За энэ асуудлаас ч болсон уу ер нь Endgame-с хойш Marvel Cinematic Universe замбраагүй чанаргүй кинонууд гарах болсон. Киноны жүжигчдийн чагсаалтаас харахад X-Men, Avengers, Fantastic Four гээд Marvel-ийн бүх баг хүчээ нэгтгэн Robert Downey Jr.-ийн Doctor Doom-тэй хүч үзэх нь баттай болсон. Найруулагчдаар нь Captain America, Winter Soldier, за мөн Civil Wars, Avengers Infinity War Endgame-ийг найруулсан Russo-наар ажиллахаар болжээ. 100 яриагаар бол кино 3 цаг гаруй урттай байхаар байгаа юм байна. За тэгээ дэлхийн нээлт нь 12 дахь сарын 18-нд хийгдэх нэ. Dune Part 3. 2026 оныг хаах блокбастер бол Dune киноны 3 дугаар анги. Киноны нэр нь Dune Messiah байх ба үйл явдал нь Dune Part 2-оос 12 жилийн дараа өрнө. Гол дүрүүдэд Оскарын шагналгүй Timothy Chalamet, Zendaya зэрэг жүжигчид эргээ ирэх бол эсрэг дүрд нь бидний хайртай цус хоригч Роберт Паттинсон тоглох нэ. 12 дугаар сарын 25-наас гадаа цас орж байхад бид элсэн сүлд очих боломж нэгдэх болов. Эдгээр кинонууд нь 2026 оныг хамгийн өндөр хүлээлттэй байгаа кинонууд боловч стриминг үйлчилгээнүүд дээр за эсвэл гадаад хэл дээрх олон кино нээлттэй их нь мэдээж. За энэ бол 2026 оны хамгийн хүлээлттэй байгаа кинонууд байлаа. За дараагийн дугаарт юуг мэдмээр байгаагаа комент хэсэгт бичүүлдэгээрэй.